зам дээврийн сайтаас асуу. Энэ өмнө нэг хэдэн жилийн өмнө бас яригдаадсан энэ нөгөө Богдхан төмөр замын асуудал гэж яригдсан. Энэ ямар хуу шатанд байгаа юм бол? Одоо энэ нийслэлийн төгжрөл Улаанбаатар хотын энэ төгжрлийн асуудал сүүлийн нэлээд хэдэн жилэл одоо асуудал болж байна л доо. Нийт хүн амын 50-аас илүү хувь нь амьдарч байгаа хот байгаад байдаг. Улаанбаатар хотын тэг дундуур нь маш өргөн зурвсаар төмөр зам одоо ачаа тээвэр маш олон тээврийн юмнууд явах болчиход байдаг. Тэгээд нэг төмөр замаа давсан хитгэн гарцууд руугаа ингээд машинууд очролдог, зохиомол төгжрөл үүсгдэг нэг юм яваад байдаг. Хуучин бол яг хуу энэ зарчиг тээвэр төмөр замаар нэлээх явж ирсэн болохоор энэ бас тэгж төлөвлөж хийсэн баг. Одоо бол үндсэндээ өдөрт хэдэн удаа гэж ба маш олон удаа энэ гарцуудыг хаадаг юм ба штэ. Ачаа тээврийн вагонууд явж байгаа улс хооронд юм болон улс доторх. Тэгээ тэр болгонд нь ингэж төмөр замын гарцууд хаах болгонд ингээд нэг төгжрөл болоод нөгөө талаараа энэ маш өргөн зурвсаар ингээд Улаанбаатар хотын төлөвлөлт энэ төр хүндрэлтэй байдаг л гоо одоо нэлээд хүндрэлтэй юмнууд гардаг юм байна л та. Тэгээд дэлхийн бүх улс орнууд хотууд нь ингээд дундуура төмөр замтай байдаг гэж тайлбар яриад байдаг. Гэхдээ энэ дэлхийн улс орнуудын төр гот дундуур явж байгаа төмөр замууд нь газар доогуур түнелийн юм уу эсвэл дээгүүр л яваад байгаа шүү дээ. Яг одоо төвлөрлтийн одоо аль ч хотод очсон төмөр зам нь хаагаал яг хотын төв дотор богоо явж байгаа гэж зам хаагаад байдаг аль ч тийм хотууд тийм байхгүй шин. Тэгэхээр үнэхээр энэ Улаанбаатар хотын төгжрлийг арилгын гэж байгаа бол тэр Богдхан төмөр замынхаа асуудлыг явуулаад тооцоолн судалгаа үндслэлийг гаргаад ингэж явуул наадах нэг асуудлаар нэлээд хідэн хотын асуудлыг шийдчмар л харагдаадах юм. Газар чөлөөлөлтүүд явагдана, хотын төвөрх энэ хот төлөвлөлт чи арай жаахан цэгцтэй явчихна. Мэдээж энэ дээр бол манай төмөр замынхан бол бас жаахан эсрэг байр суурьтай байж магадгүй. Тэгвэл одоо наад нэг 21-р зуун гараад 20-р жил болчиход байгаа чинь нэг ийм маягтай тээвэрлэлтэй нийслэлийн ха дундуур өргөн зурвсаар явуулаад амар гүйл бах юм. Энд чинь шатарч дэлгүүрэх, тесэр дэлгүүрэх аюултай янз бүрийн ачаа тээвэр явдаг юм байна. Төмөр зам дээр аваар осол гарч урт удаан хугацаагаар хаасан яасан хүний амьднаас эрс ицсэн тохиолдлууд гарсан. Тэгэхээр одоо энийг бол аль болох аюул осолгүй авааргүй байлгах талаасаач бодсон. Маш олон талын ач холбогдолтой л гэж үзээд байгаа. Тэгэхээр энэ Богдхан төмөр замынхаа асуудлыг явуулаад энэ талын нэг судалгаа тооцоол юмнууд хийгээд явуул яадаг юм бэ? Одоо ингээд нэг тэр яамныхаа нэг юм төшмөлүүд олон жилийн салбараа удирдсан байрдсан мэддэг гээд ийм хүмүүсийн үгээр ингээд сайд нар яваад баймаргүй байх юм. Нөгөөдүүл шин сайд очихоор л ингээд ингэхгүй бол болдгоон шүү гэсээр байгаа л ингээд хуучин нар нь явуулаад өөрсдийнх нь эрх шиг нь хөндөгдөх гээд юм нэг ийм юм аль салбар дээр байгаад байгаа. Арай жаахан хайрцагнаасаа гар сэтгэж болохгүй байна уу? Энэ дээр шин сайд ямар бодолтой байна? Өөрөө бас төмөр зам дээр нэлийн бас ажиллаж ирсэн юм. Бас л тэр байр суурийг хадгалаад ингээд явхаар байна уу? Тэр нэг шинэ гарц гаргалгаа юмнууд та бүхэн бодооч ээ. Нийслэлийн одоо иргэдийн эрх ашигын асуудал иргэдэж байна шүү дээ энэ ч. Энэ дээр нэг байр суурийн сонсоод гэсэн. Зоол Усангийн халдвар сайд 83. За Баатар хөл гишүүний асуултанд хариулъя. Богдхан төмөр замын хувьд Улаанбаатар төмөр зам өөрсдөө техник эдийн засгийн тооцоо хийж үзсэн. За энэ үед эхний тооцоогоор бол нэг 123 жилд өртгөө нөхөх юм байна гэдэг тооцоо гарсан. Дараа нь одоо ачааны хэмжээ нэмэгдсэн үед ихэр зэрэг нэг 88-89 жил гэсэн юм тооцоо гарсан байгаа юм. Гэхдээ бид нар энэ тооцоон дээр бол мэдээж Монгол улсаар дамжиж өнгөрч байгаа Таранзит тээвэр, за тэгээд Сэлэнгийн Орион, Дархны Орионоос явж байгаа Төмрийн Хүдэр гэдэг юм уулуурхайн бүтээгдэхүүнийг тээвэрлэх ийм л одоо ачааны урсгал байгаа юм. Бусад нь ерөнхийдөө Улаанбаатар хотод орж ир шингэдэг. За Улаанбаатар хотоос төмөр замын нүүлгээ гаргах ихэр зэрэг хамгийн түрүүнд одоо Тээзүүдээ яг нөгөө нүүрс орж ирдэг. Гурилын үйлдвэр гээд ингээд томоохон байгууламжуудаа уйлдаад болдоггүй. Тэгээ бид нар Азийн хөгжлийн банкнд хандаж техникийн тусалцаагаар энэ Богдхан төмөр замын хоёр дахь шатны техник эдийн засгийн үндэслэлийг хийлгэх гээд одоо тендер зарлагдаа явж байна. Удахгүй тендер шалгараад ингээд гүйцэтгэж байгуулаг гараад ирэхээр би бас тав бүхэн танилцуулъя. Ер нь бол урдсан тооцоогоор нэг Богдхан төмөр замыг барихад
хэд хэдэн түнэл байгаан хамгийн урт нь 3 км хүртэл урттай. За ингээд нэг 800 орчим сая доллар гэсэн урдсан тооцоо гарчгаа. Тэгээ бид нар энэ дээр яг хөрөнгө оруулалтын дээр гацсан маягтай. Тийм учраас одоо Азийн хөгжлийн банкны дэмжлэгийг авч байгаа юм аа. За Улаанбаатар хотын дундуур энэ нөхөн гарц ер нь төгжрлийг бууруулах бид нар нийслэлдээ ярьж байгаа. Хэд хэдэн удаа энэ асуудлаар уулзсан. Хамгийн түрүүнд төмөр зам доогуур болон дээгүүр нөхөн гарц гүүрэн гарцуудыг хийж хамгийн одоо зөв оновчтой шийдэл хөрөнгө оруулалт багтаа. Ялангуяа зорчигч их явдаг явган зорчигчтэй газрууд дээр гүүрэн гарцууд жижиг суудлын дэргэд одоо явдаг хороолдуур чиглэсэн энэ урсгал дээр нь бол нөхөн гарцнууд төмөр зам доогуурх том хэмжээний урсгалтай газрууд дээр бол төмөр зам дээгүүрээ давсан гүүрүүдийг барьж энэ одоо төгжрлийг бууруулах шийдлүүд одоо харагдж байгаа хамгийн түрүүнд энэ байгаа юм. Тэгээ эх жил Улаанбаатар хот өөрсдийнхөө хөрөнгө оруулалтын төлөвлөгөөн дээр бас цөөнгүү газар нөхөн гарцнууд хийхээр төлөвлөлөөд одоо ирэх авар ажил эхлэх юм байна лээ. Товчгондоо ийм мэдээлэл өгье танд. За одоо эрхэм хүшүүн Гомбалдоогийн мөхцөцөг